Зээл гэдэг зүйл тэр хүмүүст яаж үйлдэл үзүүлдэг, ямар үйлдэл үзүүлдэг, зээл. За, зээл бол байнга нэмэгдэнэ. Байнгын зээлтэй. Тэгээ түүний өөр дуусашгүй. Учир нь түүний жижиг хүслээр зогсдоггүйгээр болохгүй. Цалингаас ч давсан байдаг. Байнгын зээл төлөвлөждөг. Ершэргэл авч болох зээл бүрийг авдаг. Тэгэхээр зээл төлөлт нь тасралтгүй үргэлжилдэг. Энэ магадгүй насан туршид нь үргэлжилж магадгүй. Хэрвээ сэтгэл зүйгээ өөрчлөхгүй бол, сэтгэлгээгээ өөрчлөхгүй бол магадгүй насан туршид нь үргэлжилнэ. Тэгэл орлого, зээл төлөлт, орлого, зээл төлөлт гэсэн хэмнэлтэй явна. Мэдээж орлого бол олно. Тэгэхээр тэгэл буцаал үгүй болно тийм. Тэгэхээр зээлийн байнгын зээл нэмэгдээл зээл нэмэгдэнэ, өөр нэг тийм нэмэгддэг зүйл гэж байдаггүй. Тэгэл буцаал орлого оллоо, буцаал зээл төлөлт, ингээд дуусшгүй зээл төлөлт юм. Зогсолтгүй үргэлжлэнэ. Энэ тэгээд амьдрал.